Урлаг ба амьдралын бүтээл Casa da Vinci хотхон. 308.7 метр квадрат бүхий C House нь хотхоны нийтийн эзэмшлийн талбайн урд талаар буюу хоёр түвшний нуур ногоон байгууламжтайгаа хамгийн ойр байрлалд төлөвлөгдсөн. Ногоон байгууламж болон нууртай ойр байрласнаар ойр орчмынхоо агаарыг чийгшүүлж, халууны улиралд агаарын хэмийг бууруулж, өвлийн улиралд цэвэр цэнгэг агаарт тав тухтай амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэх юм. A B House-тай мөн адил Fusion Interior дизайнтай.